нутгийн малчин төвний эрхэм төвн шид нүдлчин дэлгүүрээ хамт олон нь малчид хөдөлмөрчдийнхөө өдөр тутмын хэрэгцээг бүрэн хангах доорх бүтээгдэхүүнүүдийг эрхэм танд санд болгож байна. Манай дэлгүүр дууд өрсний өндөр нактор шилтэ буруу холболтон чадахгүй 12 вольтоос 220 вольтын дижилээр ажилладаг харах өнцгөөс ямар нэгэн нөлөө байхгүй 15-аас 32 инч хүртэл сонголтой сайн чанарын дэлгц телевиз зөрүүдийг худалдаалж байна. Мөн 5 жилийн баталгаатай 50-аас 280 ампер сайн чанарын нарны зай хураагур буюу самруудаа сонголт хийх боломжтой байна. Мөн манай дэлгүүр буруу холболтон чадахгүй тог захилгааны бүрэн хэмнэгч лед гэрлүүдийг өргөн сонголтоогоор худалдаалж байна. Бүх төрлийн мотор усны нацаас бомб, гүний болон гар хутгаас ус татах зориулалттай 220 вольтоос 380 вольтын тог гаргагч сайн чанарын бензин, дизель моторуудыг танд санал болгож байна. Хуурай цэнийтэй болон гэлийн аккумулятор 55 амперас 200 ампер гэсэн сонголтоогоор худалдаалагдж байгаагаас гадна бүх төрлийн захилгаан хөрөөнүүдийг өргөн сонголтоогоор худалдаалж байна. Мөн хөлтөөгч бүх төрлийн хөргөгчнүүдийг үзэгч танд санал болгож байгаа бөгөөд жилийн баталгаатай хугацааг худалдан авч та өгч байгаа. Эдгээр хөргөгчнүүд нь тог захилгаан баг зарцуулахаас гадна багтаамжийн хувьд 20-170 литрийн сонголтоогоор манай дэлгүүрт ирсэн байна. Мөнгө нүүдэлчин компани Грэм Бог шинэ бүтээгдэхүүн маань 220 вольтоос 600 вольтын чадалтай захилгаан үүсгэв. Төхөөрөмж нэг айлын 220 вольт бүх хэрэгцээг хангах. Үүнд 220 вольт угаалгын машин хөргөгч хөлдөгч зурагт гих мэт хэрэгцээг хангах юм. Давуу тал нь маш олон бий. Ухаалаг хянах самбар 12 вольт дээд гэрэл ухаалаг залгууртай 100 ампер гал хамгаалагчтай. Нүүдэл суудлын тохиромжтой. Бат бүх сайн чанарын төмөр гадар бүх 5 вольт гаралт буюу гавтас сэнэлэх USB гаралттай. Ухаалаг зай хураагаар хамгийн урт хугацаагаар цэнийг хөрөглөх чадвартай. Өөрийн хэрэглээ буюу ойлцаах ухаалаг дэлгэцтэй. Хамгийн гол давуу тал нь хэрэглэхэд маш боломжсруу. Авсаархан зөврийн зөрүүлтэй зөврөлөх боломжтой. Буруу холболтод 12 вольт зурагт станц шатах эрсдэл 100% буурч өгнө. Тэжээлийн оролт гаралт хавчаар өгнө. Энэ ухаалаг зай хураагаар 70 ампераас 100 ампер хүртэл сонголт. 12 вольт зурагт хөлдөөгч гэрэл хэрэглээндээ тохируул сонгож авах боломжтой. Өөр дээрээ дээд гэрэл. Манайхай Улаанбаатар Нарантуул хөдөлгөөний төвийн чанх хурд байрлаж байна. Харилцагуудаас 86.1 66 46 91.17 66 46.